Нэг цахиур төмрийн алсын насад сонсогдсон, засагт хааны нутаг цэнхэр өнгөтэй харагдана. Амгалан сарны туяан дор агтны нурууг үйлзээд адуу хөөсөн сайн эр айсан явах шиг бодогдоно. Гандмал дээлийнх нь хормоо хямрын гарц шиг дэрвээд, гартан бариатай уурга хун шүүн шиг дивээд, хор ойндын нутгаас цахиур төмөр дуулаад тоо засгийн унага товолцож явах шиг санагдана. Сайн эрд гүйцэн адуу нь хүртэл хийморьтой сартаа шөнийн тэнгэр салхинд хангал хүлгийн зоон дээр хазгай сууж эсрэх харх нутгийн сайн эр хаан хүн шиг цуутай унсанхан хөдөг нуу улс Монголын адуу хар хөрсөн туславч хазар булаан дүүхэлзэн дуулсанхан дуун эрдэн засгийн унага өндөр нам газар өгсөж уруудаж сонсогдоно. Уур тал олныг тууж унаа морио олон сольдогч халх нутгийн сайн эр хайртай дуугаа сольдгүй юм. Ар халахын уртын дууч амьсгаа худаг шиг цуцдаггүй юм аа. Нуруу нь ганцхан дээлтэй нутгаа санасан сэтгэлтэй сайн эрийн сайхан дуу саран адил цагаан гэгээтэй ялимгүй бүгдгэр цэнхэр өнгөтэй яахын шаргагүй үнэн үгтэй. Ийм дуу дуулдаг хүн эрх чөлөөнд дуртай байдгийн, эрс ноёдоос айдгүй хүн эх орондоо хэрэгтэй байдгийн. Бүү барьсан дайсны өөдөөс дуу аялуулаад давхиж орохоор зориг зүрхтэй аавын хүү зовлон тоолгүй шилийн эр тороо вент шиг сайн эр тогос чүлтэм шиг ганган эр Гоймон баатар шиг дайчин эр гоож нанаа шиг дуучин эр цахиур төмрийн эсвэ алсын алсад сонсогдсон, засагт хааны нутаг цэнхэр өнгөтэй харагдана. За, 2024 оны Улсын баяр наадмын Баатар ангал бүхийн бурчуудын бэлтгэлийн галын сорилго наадамд хүрэлцэн ирсэн нийт үзэгчид, дэмжигчид та бүхэндээ ажил хөдөлмөрийн өрнөн их амжилт хүсэн ерөөе. За, тэгээд энэ Элбүү 2024 оныхоо наадмаар Баатар ангал дэвжээний хөгчүүд маань энэ Нагал хаан уулын уулсны зүс соддог ивэж сум аймаг улсын баяр наадамд хүссэн цолондоо хүрж дүүрэн сайхан наадах болтугай гэж ерөөе.